За яг Японы засгийн газрын болон Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллагатай бид нар бол ер нь он удаан жилийн хамтын ажиллагаатай ажилладаг. Манай эрүүл мэндийн салбар төдийгүй халдвар төвчин сүдлийн үндэсний төв дээр бол бодтой юм томоохон дэмжлэгүүд бол хэрэгжээд явж байгаа. За өмнө нь бол бид одоо судалгаа шинжилгээний чиглэлээр лабораторийн үйл ажиллагаан дээр бол дэмжлэг авдаг байсан бол одоо яг энэ ковид сардхлын одоо хямралыг бууруулахад тусгаалсан ийм бацлгууд тусламжийн тэтгэлэгт одоо ийм хөтөлбөрийн хүрээнд бол манай яг халдвар төвчин судлын үндэсний төв дээр тодорхой ийм одоо автомашин тоног хөрөмжүүдийг хүлээж авсан байж байгаа. За түүний нэг нь бол одоо энэ та бүхний нарт харагдаж байгаа 40 м куб одоо багтаамжтай вакцин тээвэрлэх ийм автомашиныг бол хүлээж авсан. За энэ автомашин бол Монгол улсад ер нь анх удаа та эрүүл мэндийн салбартаа ийм том багтаамжтай одоо зориултын одоо вакцин тээвэрлэх ийм хөрвүүртэй ийм автомашин байж байгаа. За энэ автомашиныг авснаар бол бид нар өмнө нь одоо вакцины тээвэрлэлтийг хийхдээ бол одоо 4-5 ирээсээр ингэж явдаг байсан бол одоо шууд нэг удаагийн ирээсээр ингэж вакцины одоо аюулгүй байдлыг хадгалах ийм нөхцөл байдал бий болж байгаа. За ер нь Японы засгийн газрын тусламжтаар энэ бослог тусламжийн туслам хөтөлбөр хэрэгжснээр бол зөвхөн халдвар төвчин судлын үндэсний төв төдийгүй одоо Монгол улс даяар одоо дахлаажуулалтын нэгж нийтдээ одоо 614 нэгж байтал байж байгаа. Тэгэхээр 614 нэгжтэр бол энэ тусалцаа бол хүрж байгаа. За хөргүүртэй хуучин бол бид нар одоо явуулын дахлаажуулалтыг бол мөсөн одоо хамтаа ийм вакцины одоо хайрцагт одоо вакцина хийгээд зөөрлөдөг байсан бол энэ тусалцааны хүрээнд бол бид нар 60 ийм одоо зөөврийн ийм хөргөрийг бол дахлаажуулалтын нэгж эрүүл мэндийн байгууллагуудад тараасан байж байгаа. Тэгэхээр энэ бол вакцины нөгөө ард иргэдэд хүмүүст яг вакцин очих хүртлээ аюулгүй байдлаа яг хадгалаа чанараа хадгалах ийм нөхцөл болцоог бий болгож байгаа гэдэг утгаараа бол эрүүл мэндийн салбарт болон иргэндээ очиж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн чанар бол маш сайжирч байгаа гэж ойлгож байна л дээ. Одоо олон жилийн өмнөөс энэ тусламж тэмдэглэе үзүүлсээр ирсэн. Тэгэхээр яг энэ ковидын цардхлын үед бол ялангуяа нөгөө вакциныг тээвэрлэхэд Монгол улсын хувьд өргөн удам нутаг дэвсгэртэй одоо хүн амны одоо гарсан байдаг учраас энийг одоо вакциныг хэдэн орн нутагчилсан одоо аюулгүй одоо яг нөгөө тусгаан тийм нөгөө зөв тээвэрлэхэд шаардлагатай юм одоо автомашин болоод одоо орон нутгийн болоо Улаанбаатар хот 9 дүүрэг 21 аймгийн вакцин жуулагч нарт одоо зөөврийн компьютер зөөврийн хөргүүр тий мөн одоо яг ковид цардхлын үед нөгөө 21 оноос эхэлсэн төсөл учраас тухайн үед бол бас нөгөө төрөвчлсэн оншлуур зэрэгчсэн Япон улсаас бас яаралтай нөлөөлж тусламж үзүүлжсэн байгаа. Тэгэхээр хэдийгээр одоо ковид ингээд дууссан гэдэг ч гэсэн яг дархлаажлтыг одоо цаашилжсэн бусад нөгөө тулт вакцинуудыг одоо яаралтай хийх гэдэг юм орон нутгад хүрэхэд бидний одоо өнөө хүртэл гэсэн юм тоног төрөмжүүд манай цаашилжсэн ашиглах байх гэж найдаж байгаа. Бид ями төрийн нэрийн бичгийн дарга төгс дэлгэр. Эрүүл мэндийн сайдын ями дэд тэргүүн ноён Кикума Шигэру. Халдвар төвчин судлын үндэсний төвийн ерөнхий захирал байгальмаа болон халдвар төвчин судлын хугацаанд бид нарыг дэмжиж манай эрүүл мэндийн салбарын хөгжилд бодиттой дэмжлэг туслалцаа бичгийн дарга төгс дэлгэр таны хүрч байна. Тийм. Илчин сайдын яамны дэд тэргүүн эрхэм хүндэт ноён Кикума Шигэру. Өнөөдөр бичгийн дарга төгсөлтөөр тал байрлаа. Тайка Монгол Жимсочо. Минасама охайо зоймас. Сай зэн сэн дэ кати як сарете имас ирио жужиша но минасама сусте жин то ши. Юуни өмнө өдий хүртэл Монголын эрүүл мэндийн салбарын тэргүй хүнд ажилдаг эмч эмнэлгийн ажилтнууд. Ирио кизай но кёйо 250億円の緊急財政支援、ファイザー製ワクチンの供与。22 оны 4-р сарын 5-ны өдрийн A22 тоот тушаалын дагуу 548 зөөврийн компьютерийг мөн түнчлэн эрүүл мэндийн сайдын 2022 оны 8-р сарын 26-ны өдрийн A430 тоот түнчлэн зөөврлөх одоо вакцин зөөврлөх тусгай хөргөөр бүхий фуза автомашиныг 2023 оны 5 ингээд энэ машин вакцин зөөврлөх энэ том хөргөөртэй машиныг хүлээж авснаас хойш бид ашиглаад эхэлсэн байж байгаа. За үүн дүгнэлээ халдвар төвчнөөс сэргийлэх ямар үйлс хамтран зөвлөж дэмжин ажиллаж байгаа эрүүл мэндийн яам Япон улсын
Thank you.